баруун бэгтэй. За нарагийн хувьд бол бүр гарахын нэг чинь юм шиг л дөрөв 2 м спрейер хийж авч байна да. За нэг үнэ суугаас step to step касу. За хэрвээ энэ squad эндээ хасагдах юм бол за өмнөх жикний хөдөлмөрийн хувьд бол нэлээд хоошоо өвнөлдөд явчих учраас ерөнхийдөө цаашаа баг ирээдүгэ бодоод хүнээ хаяа тоглолтыг үргэлжлүүлээ яд юм бол да. Загра. Заграгийн хувьд бол шууд хүн дээрээ цэцэрхээр барьхаар шийдсэн бол нана рок бол ерөөсө хамгийн урд талаа. За энэ чэнс Мурадов аваад ерөнхийдөө нокаут уусгана гэж үзэн. За Наракагийн хувьд бол нааша угаасаа шууд уулаараа дамжааг үүсэн. За энэ дээр цунаа бүр урдаа байгаа юм шүү дээ. За баруунаасаа өөрөө буудвал за ямар ч сан White Volcano-ийн хувьд бол баруунаасаа 7-62-ын Заграгийн буудлын хувьд бол Заграя бол хүнээж барьсан буцаж орой хамгаалтаа хийсэн тэгээд гайхалтай байна да. За энэ дээр нэт нь агаар дээр нь дэлбэрсэн. Гайхалтай байсан. Slovenia-д амжигтай байна. За Rock. За энэ чинээс нь. За энэ Slovenia-д ойгоод Portnoy булан жижи. Нгийн дуусгаад нэмэх нь нокийг авсан. Гайхалтай байсан. Загра ирээдүү. За энэ чинээс ирээдүгийн хөвдөл юзиттэй. Загра Slovenia-г ямарсан баруун давн гагаад авсан. За энэ дээр step to step-ийн нэр төр сүлийн залуу step to step Загра гэдэг залуу ганцаар байна. Ямар ч сан энэ дээр баруун талдаа Rocky хөвдөл хүнээ байрсан Naraka-гийн cross дээр 762 spray жижи. За хон нь бол Касу босцсон байгаа. За White Falcon-ийн хөвдөл яг адилхан 2 хүн байгаа. За Заграгийн хөвдөл цусаад арил яд юм бол за энэ дээр Naraka-г бол баг хайргуу дуусах болов. За хоноос ямар ч сан буцааз нэг хитэн smoke-уг шийдэж шүү дээ. За 416 rock за энэ дээр rock өөр унсан. За ирээдүй ганцаараа нэлээд дамаж явсан цус муутай. За нэг үнэг унгасан. Нараа за жижи jump shot. Касу гэдэг юм аа. Step to step-ийн залуу. Гайхалтай үргэлжлүүлээ хүнээ барина. Үнэхээр гайхалтай тоглолтыг үзүүлсэн. Step to step-ийн хувьд яг үнэндээ бас л нэг жоохон эргэлзээд эхэллээ шүү дээ. Сайн бол. За хайрын чики өнөдрөө бодоод эхэлсэн чинь. Тим ч амархан биш ээ. Тим тэр чикэн чинь тим амархан зүгээр бидэнд ирээгүй шүү гэдэг зүйлийг бидэнд